Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ Land Cruiser 200 маркийн VX Petrol High загварын автомашиныг танилцуулахаар бэлдсэн байна. Энэхүү автомашин маань V8 цилиндртэй 4.6 литрийн хөдөлгүүрийн багтаамжтай автомашин байгаа. За, VX High загваруудын гадна тоноглолын хувьд бол хол ойрын их гэрэл маань цагаан LED тусгалтай гэрэлтэй байгаа. За, өдрийн туузан бас daylight гэрэлтэй, их гэрэл шүршигчтэй, урд хойд зай мэдрэгчтэй, дөрвөн талд байрлах камеруудаар машины 360 градусыг харах боломжтой байдгаараа онцлогтой. VX High загваруудын хамгийн голлох технологи бол бас энэхүү KDSS хэмээх савлгаа тэнцвэржүүлэх систем байдаг байгаа. Энэхүү систем маань ямар ч бартаа саадтай зам дээр эх биеийг тэнцвэртэй байлгахад голлох үүргийг гүйцэтгэдэг. Автомашины гадна өнгө үзэмжний хувьд толин дээрх дохио, за хаалга цонх хоёрын энэ хооронд байрласан никел оруулга, за никел бариул, хаалганы доод талын никел молдинг, 18 инчийн 10 салаа бүхий гоёлын обууд зэрэг маань энэхүү автомашиныг маш гоё үзэмжтэй харагдуулдгаар онцлогтой. Мөн дээрээс нь бороо ос болон гэрэл мэдрэгч сенсорууд салхины шилний харалтай байрласан байдаг. За, энэхүү автомашины салоны тоноглолын хувьд бол цавхин суудлын бүрээстэй. За, 1 2 дугаар эгнээний суудал болон жолооны хөхүүрт халдаг. За, 1 дугаар эгнээний суудлууд давхар хөрөх боломжтой гэдгээр онцлог. За, мөн жолоочийн суудал, жолооны хүрд, толины төвшинг гурван төвшинд сануулах боломжтой байдаг. Хянах самбарын хувьд электрон хянах самбартай 6 төрлийн функцтэй байдаг байгаа. За, хөгжмийн системийн хувьд бол бүх төрлийн оролтоор холбогдох боломжтой 14 чанга яригч бүхий JBL брендийн хөгжмөр тоноглогдсон байдаг. За, хоёрдугаар эгнээнд маань бол 14 инчийн хоёр ширхэг зорчигчийн дэлгэцтэй байдгаараа онцлог давуу талтай. За, жолооны хүрдний харалтай байрлах cruise control буюу одоо хурд түгжигч тохируулга харагдаж байна. За, мөн энэ cruise control-оос гадна traction control буюу шарвалтын эсрэг системийг унтраах боломжтой байдаг. За, дээрээс нь crawl control буюу таван замын гадаргуу дээр жолоочийн ур чадвар шаардахгүйгээр мөлхөгч систем байрласан байгаа. За, crawl control-той хамт мөн turn assist систем буюу богино зайн эргэлтийн системийг давхартай идэвхжүүлэх боломжтой байдаг. Таван богд компани худалдааны зөвлөх Энхмандах та бүхэнд өнөөдөр VX Petrol High загварын автомашиныг танилцуулж дууслаа. Хамт байсан үзэгч нартаа баярлалаа.